Ганцхан house худалдаж аваад амьдралаа шийд. Найз нь гэр бүлээрээ визээ хөөцөлдөөд л байж байна. Яагаад эх орноосоо явах гэж байгаа юм бэ? Яах юу байх вэ, найз минь? Хүн бүрийн адил тав тухтай орчинд амьдарч, хүүхдүүддээ сайн боловсрол эзэмшүүлж, бухимдаж стресслэхгүй ажил хийж амьдармаар байна штэ. Чиний хэлж байгаа бүхэн чинь энд байгаа штэ. За, худлаа яриад бай. Байсан ч гэсэн бүгд нэг дор байхгүй штэ. За, чи сонсож бай. Чингис хааны морь төгшөөний хажуу талд Сонжин Кибер Ситид 100 эсвэл 126 метр квадрат house наас сонгож нэгийг худалдаж аваад хүссэнээрээ ашиглах 20 метр квадрат үйлчилгээний талбай бэлгэнд авна. Тэгээд дуусаагүй. 2-ын 2 машины дулаан гараж бас бэлгэнд авна. Хамгийн чухал нь хүүхдүүдээ олон улсын стандарттай boarding сургуульд 12 дугаар ангиа төгстөл нь үнэгүй сурах эрх бас бэлэглэнэ. Энэ төслийн төлөвлөгөө нь бүр гайхалтай. Цаашдаа resort, усан парк, морин тойруулга, эмнэлэг, цагдаа гээд хотод байдаг бүх л зүйлийг цогцлоохоор төлөвлөж байгаа. Тэгэхээр чиний сая яриад байсан тусдаа орчин, сайн боловсрол, стрессгүй ажил амьдрал гээд бүгд нэг дор байгаа биз дээ. Бүр нэмээд эх орондоо шүү.